гараас хойш Монгол төр бүр эзгүүлж эхлэв гэж. Хорын чөлөө ихэлсэн боловч байнга ороод хорлт боломжгүй болчихлоо. Ир зүрхгүй. Засгийн газрын үйл ажиллагааны одоо үйл ажиллагааг хяндаг хөдөлгөх байгууллагууд үндсэндээ ажиллаа өгөхгүй Монгол орондоо яг тараад алгалчлаа. Та бүхэн санаж байгаа бол 2 сарын 20-ны өдөр бид өхөн хэвлэлийн байгуулалт хийж малчтын ахуй амьдрал орон нутгийн нөхцөл байдал хүндэрлээ. Тийм учраас энэ зөэлийн хөвгийн асуудлыг одоо зогсоох, зарцаах. Замун одоо энэ олон жил малчтай гэрээ байгуулж ажилласан Төрийн банк, Хаан банкны эрсдлийн сангаас тэр хүмүүсийн одоо амьдрал ахуй дэмд ус болох даатгалын одоо сангийн асуудал. Цаашлуулаад одоо зөэлийг тэглэх боломж, хэрвээ тэглэх боломж байхгүй бол одоо нөхөн олгоор олох амин жиргаанаас салцсан хүмүүсийг одоо өнөөдөр маргаашийн асуудлыг яаж шийдэх талаар бид хуулийн төсөл өргөн барих гэж одоо их хурлын дарга үндсэндээ зөвхөн алга болоод сар гараа болчихно. Хаа нэг жоо бүүм. Тэгэхээр Монгол төр үндсэндээ эдгүүрсэн байна. Ер нь гаргаж байгаа шийдвэрүүд нь ард дэргэдэд байнгын дарамт болж очиж байна. Зун нь бензингүй болгодог. Намар нь бензин төлшгүй байлгаж нүүдэл судлагыг хийлгэдэггүй. Өвөлжилт хүндрэхээс өмнө одоо сөрөг хүчин бидний хэлж байгаагаар арга хэмжээнүүд авсан бол өнөөдөр одоо энэ 10 хүртэлх сая мал хорохгүй байх, 80,000 өрхүүд ам амжиргаанаас салахгүй байх бол боломжтой байсан. Бид нар цагаан сар өнгөрөөгд одоо арц намын бүлэг бид бүхэн шүглүүлсэн. Биднийг одоо шүглүүлж хөвлөн байгуулсны үдээс хойшоос сахуулаад Хаан банк, Төрийн банкны өдөрлөгүүдийг дуудаад бид нар асуудал шийдэж байгаа гэсэн орон нутгийн шийдэгдэж байгаа нэг ч зүйл байхгүй. Малчдыг одоо малгүй болсон, төлөөгүй болсон, идэх олгүй болсон дээр нь банкар дамжуул дарамтлчгаа дарамтлал яг хэвээрээ өдөр болгоо утсч зээлийн төлөж байна. Гэрээгээ сунгаагүй байна. Ингээд хотлоо яриад нөгөө нүглийн нүдтэй гурилаар хуураад байна. Тэгэхээр том бол хөдөөд зохурдахын тэр 6 сарын 28-нд болчныг энэ хүмүүсээс нь хордон салах юмсэл гэсэн одоо хүч мөрөөдөлтэй хүмүүс орон нутгад байж ягаад өгөхлээр ажил хийвэл дандаа боомлсон эсвэл бүр ажил хийхгүй таран батарсан ийм одоо төр засгаас үнэндээ хэлэхэд одоо залхаж байна. 8 жил бидний амьдралыг одоо өдөр тутам дараат боллоо. Одоо бид нар доошоо явах ч газаргүй боллоо. Сая зөвхөн дарга хэлдгээр залуус нь гадагшаага 4-70 боллоо. Авилгалууд бүр одоо түүхэнд байгаагүй дээд хэмжээндээ хүрлээ. Олон улсын өмнө одоо авилгалын индекс, арчлын индекс гэдэг нь ярихаас ч ичгээр хэмжээнд хүрлээ гэсэн ийм л зөвлөлтийг орон нутгад ярьж байна. Тэгэхээр одоо бас нэг 8 жил энэ ард түмний итгэлийг авч ажилласан байна. Одоо энэ 2 сар их хурлаар хурдлуулаад өгөөч. Байнга хараага хурдлуулаад өгөөч. Бидний барьж байгаа барих гэж байгаа энэ хуулийн төслийг хурдан хүлээж аваад хэлэлцээ. Тэр малчтай амжиг өгөл өгөөд өхгүй л өхгүй. Зээлийн тэглүүл тэглээ тэглэхгүй л тэглэхгүй. Зарцаавал зарцаагаа зарцаавал зарцаахгүй гэдгээ ястаас энэ одоо засгийн газар хэлж өгмөр. Тэрээ бид нар энэ одоо хүмүүсийн хаанд энэ засгийн газарт байсан бол аль хэдийн асуудлыг шийдэж боломж хогцаа. Өслөөдлүүд бол одоо бүрэн байсан гэж ойлгож байна. Та бүхэн санаж байгаа бол одоо ковид гэх ковид үуч одоо 20 их 80 төгрөгийг сүйтгэсэн шүү. Тэгэл одоо жидүү хөгжлийн сан гэд ингээд ямар ч онцгой шаардлагагүй зүйлдэл асар их олон зуун одоо сая олон зуун тэрэм төгрөгийг бүрээд байдаг. Яг одоо ам амжиргаанаас алдсан өнөө маргааша төв засгаас одоо дэмд бас босчихсан хүмүүсд бол ямар ч том тос дэмжлэг очихгүй. Дээр нь одоо үндсэн ажлын чиглэхгүй одоо гишүүд засгийн газрын гишүүд эндээ ажиллаа явахгүй орон нутгад очиод сомонд байгаа жоохон бензин дасын хуу хамаад ингээд төрийн албан хаагчдын ажил хийхгүй хорл гэд цаг минутаар дуудаад ийм л нөхцөл байдлаас одоо ард хүм залхаж байна. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг таа зогсоож их хурлаан өндөр эрсдэлтэйгээр хурлдаач байнгын хорнууд одоо өндөр эрсдэлтэйгээр энэ асуудлаа маш суурхай хурлдаач. Засгийн газар хин хийж байгаа ажлаа их хурлдаа тайлгын ард түмэндээ мэдээлэл өгөөч. Тэгэхгүйгээр аль одоо 20 30 жилийн өмнөх хүн амны хэрэгч гэдэг юм уу? Хэдэн одоо 10 их найдын хулгайгаа
өөр л хүмүүс хийсэн байх хэвээр бид ерөөсө хамаагүй гэсэн байдлаар артам бол би хоох гэдэг бол тэр хоолтонд бол артам хоохдохгүй болсон байна гэж бас хэвлэмүүдээр л дамжуулж одоо хэлэх байна. Та бүхэн ч гэсэн бас зоригтойгоор энэ нөхцөл байдлыг ард ирэх төрж өгөөч. Орой одоо телевизүүдийг совг салаадлах, совг салаадлах юм. Бүр болохгүй байна гэд бид мэдээд байхад өөдөөс болж ийна л гэд телевизээр яриад байх юм. Нөгөө ногоо хатас шугал боллоо. Ногоо хатасыг талбайдаар тавьчихад бүх хүн одоо хурамч байна, хуучин байна, хулгайх байна гэж хэлээд байхад үндэсний телевиз болон бас телевизээр шинэ байна. Та нарт одоо энэс илүү юм олдохгүй гэд байгаа шугал ингэж одоо бидний өдрө болгон телевизүүдэд дарамтлаж байна гэж. Тийм учраас манай сэтгүүлч гэсэн арай нэг өөр мэдээлэл одоо айтаахан хүмүүсийн чихэн чимэгтэй мэдээллийг эсвэл одоо бодит мэдээллийг бас өгж байгаа ч гэж тавханаас хүсэж байна. Баярлалаа.